За монголчууд маань эрт дээр үеэсээ миний жил орж байна, миний 13-ны жил орж байна, 25-ны жил орж байна гэж ярьдаг. За тэгвэл энэ жил орно гэдэг ойлголт маань ер нь юу юм бэ? Бид нар энэ талаар ойлголт ер нь хэр сайн ойлголттой байд юм бэ гэдэг талаар та бүхэндээ мэдээл хүргэе гэж бодлоо. За ерөнхийдөө монголчууд ингээд төрхөөс ахуулаад өхөх хүртэл нэг 6 жилийн жил оролтыг бол маш чухал давж үздэг. Энэ бол 13-ны жил, 25-ны жил, 37-ны жил, 49-ны жил, 61-ны жил, 73-ны жил гэдэг эдгээр одоо онуудыг эдгээр насуудыг маш чухал насууд боё. Эдгээр насуудад миний жил орж ийн аруул маш хэцүү байдаг. Тийм учраас гүрэм засал хийж маань мэгцэн уншиж одоо засал номоо хэлэх ёстой гэж үзтгий. Тэгвэл яагаад энэ насуудыг онцлоод байд юм бэ? Ямар учиртай насууд юм бэ гэдэг бас бид нар ойлгох нь зүйтэй ах гэж бодож байна. Өрдний чакратай холбоод ингээд үүнийг судлаад үзэхээр жил орно гэдэг чинь ерөөсөө тухайн чакран тухайн үндсэн өрдний ихтгчлээ байгаа зүйлүүдийг хэлтгэм байна гэж тийм үү. За үүнийг 13-ны жил гэдэг нь одоо хүн төрснөөс хойш хамгийн эхлээд 13-ны жилийг үжил орж ийнё гэж үздэг. Энэ бол энерги хувьд бол хүн одоо үндсэн 7 хүрттэй байдаг. Хүмбэр үндсэн 7 хүрт 2 дугаараа давтагддаг буюу хүн төрснөөс 14 наснда тухайн хүүхэд гэр бүлийн харилцааны хүрдэн дээр идэвхтэй байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр 14 настай хүүхдүүд бол шилжилтийн үе буюу бие физиологийн өөрчлөлтийн огтхоос гадна гэр бүлийн харилцаа, гэр бүлийн урамсгал маш чухал одоо үе дээр энерги хувьд тэр давхцал дээр ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ үед нь гэр бүл бүрэн бүтэн байх, ээж аав нь анхаарал халамж тавих, ээж аавтайгаа ярилцдаг, ойлголцдог, бие биегээ хайрладаг гэдгээ мэдрүүлдэг байх нь маш чухал байдаг юм байна. Магадгүй яг Монголчууд бол энэ наснда ном гүрэм уншуулахгүй алзан ааш нэвтэрдэг, тэ засал ном хэлэх ёстой гэж үздэг. А гэтэл үүнийг та өөрөөр 13-аас 14 настай хөлт буюу одоо төрснөөсөө хойш үндсэн 7 хүрдний тойролт 2 дугаараа тохиолдож ин гэсэн үг байхгүй. Тэр үедээр бол би физиологийн өөрчлөлт явагдана, зан характерийн өөрчлөлт явагдана. Гэхдээ хүрдний тухайд бол гэр бүлийн хүрдний идэвхжил дээр идэвхсэн байдаг учраас гэр бүлийн харилцаа маш чухал одоо тэр насн дээр ирдэг юм байна л та. Тэгэхээр бол энэ настай хүүхдүүд бол анхаарал халамж одоо яриангүй хэрэгтэй байх нь засал ном гүрмийн тухайд ярихад бол тэ хэрвээ та энэ насндаа гэр бүлийн харилцаа маш гоё өндөр эрэгтэй ээж автаагаа гоё ойлголцож чаддаг ээж аав нь ч гэсэн энэ насныхаа хүүхдтэй маш сайхан ойлголцож чаддаг байвал бид нарт ном гүрэм засал хийх нэг шаардлага байхгүй тий ойлголцолт хөрөхгүй хэцүү төвөгтэй байдал үүсэж байгаа тохиолдолд бол та бас гэрийнхаа энергийг засаад ном гүрмийн засал хийх нь бол бас зөв зөвтэй зүйлүүдийн нэг гэж үзэж байгаа. За түүний дараа бид нар 25 насны мөчлөгийг жил орно гэж үздэг. За энэ жил орох тохиолдол бол 12 жилдээ нэг удаа явагдаад байгаа. За гэтэл энэ бидний энерги мөчлөг бол ерөөхдөө 7 жилийн мөчлөгтэй явагдаад 7-р жил 3 удаа үндсэн 7 хүрдний 7 жилийн 3 удаагаа төрснөөс хойш амьдралтаа үзэж гэн гэсэн үг юм байна. Тэгэхээр 3721 гэж үзэж байгаа энерги хувьд а дорны зурхад буюу энэ одоо мөчлөгийн хувьд бол 25 нас гэж үзэж байгаа. Эндээ бол манифера хүрдний идэвхжил дээр байд юм байна. 21-ээс 25 насндаа бол ерөөхдөө ид баялаг, мөнгө төрөг, орлого ашигтай холбоотой хүрдний идэвхжил дээр байдаг учраас танд ажил төрөл маш чухал. Та энэ насанда ажлын байраа олдсон байх, өөрөө юу хийж яаж амьдрахаа ойлгосон байх, мөнгөтэй зөв зохистой харилцаатай байх, мөн өөртөө орж ирж байгаа мөнгөнд талархаж сурцсан байх нь маш чухал ойлголт юм байна. Гэтэл эсэргээрээ та ингэж сураагүй бол танаас гарц гарлаг гардаг юм байна. Одоо ажил төрөл бүтлгүүтдэг юм байна. Маш их одоо шахаанууд орж ирдэг юм байна. Энийг бол жил орж байна гэж хэлээд байгаа маа. Гэтэл энэ жил орно гэхээс илүүтэйгээр ухамсарын үед та өөрийнхөө олж мэдсэн байх ёстой зүйлийг олж мэдэж чадчихээн үү, чадахгүй байна гэдэг дээр л бүх зүйл төвлөрөөд байна гэж тайлбарлах хэрэгтэй. За түүний дараа бол 37-ны жилийг бас чухал давж үздэг. За 37-ны жил бол энерги хуулиар 7 жил буюу үндсэн 7 хүрдний мөчлөг 5 удаа тохиолдож ин гэсэн үг. Инкээр хүн зүрхэн үрдэн дээр идэвчдэг. Тэгэхээр та одоо 35-аас нь 37 наснда зүрхэн үрд буюу бүх химиг хайрлцсан байх хэвээр үе дээр явж байгаа юм байна. Та энэ наснда бол хайрыг ойлгоцсон байх хэвээр юм байна. Таних танихгүй дотн дотн биш хүмүүсээ хайрлаа сурцсан байх хэвээр юм байна. Амьдтэй урамлыг те эргэн тойронд байгаа зүрхэн хүрдээ идэвчүүлээд зүрхнийхөө блокийг гаргаад гомдол зүрхлийнхөө учрыг олцсон байвал танд энэ жилийн мөчлөг буюу жил орно гэдэг асуудал тохиолдохгүй. Гэтэл та эсэргээрээ хайрлаж сураагүй, хайрыг мэдрээгүй, зүрхэн үрдний итгэцтэй гэдгээ таньж ойлгож чадаагүй байгаа тохиолдолд саллалт явагдах тохиолдол магадaltaй байдгийн байна. Гэр бүл холдох магадaltaй байдгийн байна. Өвчин зовлон одоо тий хайрлаг, өөрийгөө чарлаг, өрүүлэг чарлаг үгээс болоод би мах одоо өвчлүүлэх тохиолдлууд гардыг байна. Тэгээд түүний дараа бид нар 49-ний жил гэж одоо яриад байгаа.
За энэ энерги хувьд бол 7 жилийн мөчлөг 7 дахь удаага тохиолдох буюу 7749-ны жил орж байна гэж үздэг. Энэ жилийг бол их одоо чухал зэл гэж үзээд байдаг. Энэ юу гэсэн үг юм бэ гэхэлэр 7 жилийн мөчлөг үндсэн 7 урдны чакра идэвхжил тань 7 дахь удаага тохиолдож байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ та 7 жилээр 7 удаа амьдраад үздсэн 49 настай болсон хүн гэдэг чинь зулаах урд буюу дээд хөрдөн дээр идэвхжил нь ирдсэн байх юм байна. Энэ хүн бол маш ухаантай болсон байх ёстой. Аливаа амьд ухаалаг хандаж одоо судсан мэдсэн туршлагатай унссан бодсон туршлагатай сурж мэдээд авцсан одоо эрдэм мэдлгийг одоо авцсан байх ёстой байдгийн байна. Мөн одоо өөрөө амьдралаараа тодорхой цаг хугацааг тулчж байгаа учраас амьдралын туршлага гэдэг зүйлийг олоод мэдсэн тийм насны дээр явж идэг юм байна. За ийм тохиолдол ухаалаг болсон альва зур тухамсартай ухаантай ханддаг болсон хүмүүст бол энэ мөчлөг тий одоо энэ багтар жил орно гэдэг зүйл бол харцсангүй гайгүй тохиолддог юм байна. Гэтэл энэ насанда ухаа сууж амжаагүй тий альва юмд ухаалаг бус ханддаг. Ухаан гэдэг нь мэддэг өөрөө сурах боловсрох ёстой зүйлийг сурч боловсрж амжаагүй байгаа хүнд бол их хүнд тохиолддог юм байна. Тэгэхээр та энэ насан дээрээ өөрөө сурах ёстой зүйлийг сурч ийн үү ухааны тал дээр та ямар ойлголттой байна вэ гэдгээ ялгаж салгаж ойлгох нь чухал гэдэг юм байна. За түүний дараа бид бүхэн 61 насны мөчлөг гэж үздэг. Энэ бол энерги хувьд бол 7963 гэж үздэг тийм үү. Тэгэхээр 7 жилийн мөчлөг танд 9 дэх удаа тохиолдож байгаа тэр жил тэр 90 удаа танд ирж байгаа гэсэн үг юм байна. Энэ бол ухамсартай. Та ч нэг 61 наслчж байгаа байхгүй тийм. 61-с 63 насндаа хүн бол ухамсарын шатал дээр очиж идэг учраас аливаа юм их сүнслэг мөн чанараараа ухамсарын мөн чанараараа хүлээж аваад бусдад зааж түгээж эрдэм мэдлэгээ хилж одоо юрөөж хайрлаж ах хэрэгтэй байдаг юм байна. Эсвэргээр та энэ 60-аас 63 насндаа сөрөг үг хэлээд хүнтэй муудалцаж маргалдаад ухаалаг байдал дутуу, ухамсар дутуу, бие физиологийн мэдлэг дутуу байгаа тохиолдолд бол танд энэ жил маш хүнд тохиолддог юм байна. Мэдээж бүх зүйлийг ойлгоогүй хүн бол одоо бие хаан хүнд хэцүү өвчлөлтэй зовлонтой байдаг юм байна. Тэр жилийн мөчлөгүүд дээр нас орох буюу одоо мөн хөсөг үзүүлэх тохиолдлууд их болдгийн байна. Тэгэхээр та энэ насндаа ухамсар дээшлүүлж чадсан юм уу? Ухаантайгаа ажиллаж чадсан юм уу? Ухамсар мөн чанар сүнслэг энергиг ойлгосон юм уу гэдэг дээр анхаараарай гэж та нартай зөвлөмөр юм байна. За түүний дараа 73 насны мөчлөг буюу жил оролт гэж үздэг. За энэ нь бол энерги хувьд л 7 жилийн мөчлөг танд 10 дахь удаа тохиолдож байгаа буюу та 70 наслчж байгаа байхгүй тий. 70-аас дээш наслчж байгаа үедээ хүн дээд бие дээр очицсан байх хэвээр байна. Юу гэсэн үг вэ гэхээр дээд энерги, тэнгэрлэг энергиг одоо ойлгоцсон бүх амьтай амьгүй бүх зүйлийг хайрладаг, энерддаг, тусалдаг, уучилдаг, одоо тий өршөөдөг, заадаг, сургадаг үе дээр очицсан байх хэвээр байна. Ийм настай хүн буюу 70 настай хүнд бол сөрөг үг байхгүй юм байна. Атач одоо байхгүй юм байна. Шуналтчаал байхгүй юм байна. Ямар нэгэн одоо мунхаглал байхгүй юм байна. Дээд бие гэдэг бол ерөөсөө бурхан шиг тэнгэрлэг болсон сүнслэг энергитэй дандаа маань мэгзэм уншдаг, тарин мантра уншдаг, дуулдаг, хуурцдаг хүүхдүүдийг баярлдуулдаг, хөгшчүүлдэг, ерөөл хилдэг, ач хүч зэнараа тойруулаад амар сайхан одоо тий ерөөл ухаарлаа хайрладаг тийм үе дээр очицсан байх хэвээр байдгийм байна. Эсвэргээрээ ийм бол чадаагүй хүн бол 73 жилийн мөчлөг буюу одоо жил оролтын дээрээ бас одоо мөхсөйг үзүүлэх, бие хавдөх тий нөгөө ухаан ухамсар нөдөөд бие хайрлж одоо дээд биетэйгээ холбогдож чадаагүй учраас бие нь ухамсар нь ухаан нь бүх юм нөөрөөс шаханд орулж өөрөөс ихэд шаардж яадаг ийм зүйлүүд болж өнгөрдөг юм байна. Энийг л бид бүхэн жилд орж ийм мөчлөг давцж гин гэж яриад байгаа юм байна. Тийм учраас та өөр өөрийнхөө олж мэдэх төр туршлагыг олоод мэдсэн тохиолдолд бол энэ бол танд маш хэцүү явагдахгүй. Харин олж мдэгүү тохиолдолд бол танд дэмжлэг туслалцаа хэрэгтэй. Олж мэдэх нь бол таны үүрэгрэл юм байна. Энэ бол бидний амьдралаас авах ухаарл буюу амьдралтай зөв харьцах, амьдралын самсаараа буюу үйл өөрийн тойрогтой зөв харьцах тэр одоо эрдэм мэдлэг юм байна. Ингээ та бүхэндээ амжилт хүсье. Дараа уулзтлаа баяртай.